Монгол Ардын намын бүлэг томоо төсөв өвчний асуудлыг авч хэлэлцсэн байна. Ингээд хүн амын 40-45% нь вакцинжуулж 700-аас 1000 орт хүүхдийн эмнэлэг байгуулах төсвийг шийдвэрлэх шаардлагатай гэж үзсэн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр тухайн улсын хүн амын 50% нь вакцинд хамрагдаж чадвал томоо төсд өвчний дэгдэлтийн үед хүндрэл баг гардаг байна. Тэгвэл манай улсын хүн амын 1.3-16% нь вакцинд хамрагдсан гэдгийг эрүүл мэндийн сайт хэлж байна. Харин 1.4 сая хүнийг вакцинжуулахад 10 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоо гарчээ. Дээр нь 700-аас 1000 ортой хүүхдийн эмнэлэг байгуулах зардлыг шийдвэрлэх хэрэгтэй болж байгаа юм байна. Саяны вакцины болон ор нэмэгдүүлэх асуудлууд бол төсөвтэй холбоотой учраас энэ бол ирээдүйдээ 20 он шийдэгдэх ийм одоо шийдэл гэж бид ойлгож байгаа. Тийм учраас ойрын үед бэлэн эмнэлгийн байр худалдаж авах, судлах, түрээслэх ямар боломж байна вэ? Энэ чиг дээр бас эрүүл мэндийн яам ажиллах ийм үүргийг бол давхар хүлээж байна. Томоо төсд өвчнөөс үр дүнтэй урьдчилан сэргийлэхийн тулд эх 10-р сарда багтаж иргэдийг вакцинд хамруулсан байх хэрэгтэй юм байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд эмнэлгүүдийн амбулаторийн үзлэлийн 8.4%-ийг томоо төсд өвчин эзэлж байна. Эмнэлгүүд хүүхдүүдийг коридорт авахгүй байгаа гэдгийг эрүүл мэндийн сайт хэлж байна. Тухайлбал сонгийн архан дүүргийн эмнэлэг гэхэд том үнд үзүүлэх үйлчилгээгээ ачтын эмнэлэгт шилжүүлсэн зэргийн госпиталд 78 ортой хүүхдийн дасаг байгуулжээ.